Хуцаа цэргийн албанд явхаас өмнөх мэгмэргүн хуцаа цэргийн албаасан бэл гарцаг. За ингээ гэрээ цэргийн албаасан цэвэ аравдан гэдэг ингээ энэ үеийн ингээ харьцуулбал таагүй ер нь юу гэж одоо ямар өөрчлөлт байха тэр өөрчлөлтүүдийг бас хэлээч. Ер нь хэр өөрчлөгдөв? Өөрсдөцсөн гэж бодож байна өөрийгөө. Маш өөрчлөгдсөн. Тэгээд өлтрэс сэтгэл зөө надад өөрчлөлт ядаа амьдралаас хэрвэлсэн туршлага хэлэн мэдээлэл тэгээд цэргийн хэрэг мэдлэг тэгээд зэрэг их хөрөнгө хүмүүжил гэх мэт. Ер нь бол цаг маш олон зүйлийг сургадаг. Тэгээд зүү хайрц зур. Хүнээр хүндлэг хүндлүүлэх хаа н ямар байх тэр талаар цэргийн албал цааж гэдэг. Гэрээ цэргийн албаа ингээд 2 жилийн албаа жил 6 сарын авчлаа. Ингээд эргээд ингээд энгийн байснаа одоо нэг цэрэгт иржсэнээ бодохоор бол бас л тэгээ дунд нь хувцас зэргийн албагаа ингээд бас л хол ялгаа гарч байгаа. Тэгэлгүй яах вэ? Нөгөө одоо энгийн байгаа найзуудтайгаа ингээд ер нь сошиалар, фейсбુક юмар бол халуудч л байгаа. Тэгэлгүй ингээд амралтаараа та нар ч амралт эдэлдэг гэсэн. Амралт эдэлнэ. Ээлж хамралт эдэлнэ. Тэгээ 6 сар жилд нэг удаа амарч ин. Тэгээ амралтаараа очиод найз нөхдөд оолцахаар юу ч яах юм. Маш хөөрчлөгцсөн байна гэдэг. Аа. Тэгээ ер нь бол ингээд найз нөхдөд очиод дуулцах тэрних гоё тийг ингээд найз танд донд тодорхой хэмжээний хүндлэл үүсэн. Цэргийн ингээд цэргийн талаас нь их хүндэлдэг. Тэ миний найз ингээд тусгай хүчний цэргийн албаач ингээд тусгайч ин тусгай хүчний цэргийн албаач байгаа ингээд тусгай залуу малаг явуулж байгаа. Тэгээд бол тэгээд тусгай хүчний анхны гэрээ цэрэг байд. Тэ? Ер нь би одоо бас ингээд боддоч та юм. Ингээд би нэр ингээд бас ацтай ч юм шиг тэ. Ингээд тусгай хүчний анхны гэрээ цэрэг таа тэр тусмаа анхны тусгай хүчний командлын анхны ангийн хаан бас анхны гээд хоёр анхдагч болж байгаа хэрэг чалаа. Аливаа юмны анхдагч байх бол тээ бас гоё л да. Хожийн түүхтэй. За тэгээ одоо тэгвэл ихэс их хөл ажиллагаанда үргэ амжилттай гүйс тэгээд ирээд тэгээ бас одоо юу болох нь чи найзууд чи надад тэгээд аа ихэс их хөл ажиллагаач цолоо гээд одоо ямар бахархам л та. Тэ тэрнийх гоё гэдэг наад савж байгаа хүндлэл. Тийм их зүйлүүд бол бас гоё санагддаг. Гэрээ цэргийн албад хааж авах хугацаанд одоо хөвгөлтэй зүйл юу тохиолж вэ? Мөн юу тохиолж вэ? Хүндрэл бэрхшээл албад хааж авах хугацаанд чинь сайн өнгөрсөн хугацаанд тийм зүйл байна уу? За нэг сайхан хөвгөлтэй юм их юм бол хөвгөлтэй зүйл ээ нэг сайхан. Нэг юм болсон юм. Сая холбооны бүгд нэрмт кармалтай хамтарсан сургалт дээр яа гэхгүй нэг ихэд тусгай ажиллагааны нэг тиймэрхүү сургалт явагдаад. За. Тэгээд ингээд манай тагнуулын салбаа ингээд мэдээлэл олзруулж ирэхээр ба тагнуулын тасаг яваад тагнуулаа үлдээд тэгээд уцаад ирлээ. За. Манай салбааны нэг хүн байдаг. За. Тэгээд тэр манай хүн нэг тагнуул хийжгаад тасгийн дараа яоя гэдгснээ наана байж ч гэж ойлгоод ингээд тогсныг ингээд яг ингэж хахт нь харсан шиг аа за яг ингээд буцаад гараа боолохт нь харсан шиг ингээд наана байж ч гэж ойлгоод тэгэд мань хөвөлдсөн тэгэд гоо нэг буцаад ирсэн чинь нэг хүн буцаад ирсэн чинь гэж яах вэ буцаа явах гэсэн чинь нэг хүн байдгүй тэгэд гоо нөгөөтг хагаад хэсэг зур саатсан тэр бол яг хөвчлөлтэй юм шиг байна уу ганцаараа үлдсэн тагнуулын дэсэг манд буцаа явах гэдэг шин газар гарахгүй шин шүүн юм бид яаж чад ой шүгэн ой модон дотор суултлаа тэгээ нөгөөдгөө хайгаа явах гэхэд тэгэхээр дайснуудтай мэдгэчих гэдэг нөгөөдгөө хайж болтгоо дуудаж болгоодж болтгоо шинэ хавч бол тэр бол мань юм яаж ойлголцсон тэгээд ер нь тэгээд нөгөөдгөө хайсаг юу юм. Манай ажлаа жоохон өөрөөс жоохон сэргэлэн залуу. Сэргэлэн залуу гэдэг тийм ойлголт тийм. Тэгээд нөгөө залуу манд гэдэгтээ бас жоохон буруу сэтгэл л тээ. Уулан дээр гарч харах гэдэг уулаа гэсэн. Тэгээд харахгүй шин уулан дээр гарч хүн харах гэж явсан. Тэр нь жоохон алдаа болсон. Тэгэхээр ерөөсө дохионы хэл тэгээд анхаарал тийм юуг бол маш сайн маш шаг гэдэг л тийм. Агаар болгоомжтой байхгүй бол эндээсээ дөрөг ой модон дотор бол тэрээс олж болохгүй сэмээ гаргаж болохгүй тагнал хийж болохлаар ядж байгаа. Нэг нэг дуудаж болохгүй тийм учраас тэгээд буруу ойлголт. Тэр нь ихтэй яг ярахлаар хөжилтэй юм шиг. Бас сургамжтай. Тийм сургамжтай. Тийм сургамжтай зүйл болсон юм.